тусгаар тогтнолоо дахин сэргээсний 106 жилийн ойд зориулв. Их орон газар шороо эрчилөөнийхөө төлөө тэмцсэн тэмцэл унаж босч алдаж онож явсныг тоолж болшгүй. Дулаан эзлэгчдийн эсрэг өрнүүлсэн тэмцэл үе үеийн их орончдыг дүүсээр иржээ. Нэгэн биений амь нас хүний зам ёсны амьдралыг үл огоор гагцгүй өнөөгийн биднээс хайгаатч олдохгүй үнэт сэтгэл ууштай бодлого өгөөс гэж болохгүй үнэт зүйлсийн төлөө төрсөн төгссөн их орончд. 100 жил дамнуулан санж сэхэрх ёстой баатруудын эмгэнэлт бөгөөд басгүй бахархалтай гашуун сургамжид төв. Сэдэв 360 нэвтрүүлэг 100 жилийн гэртээ тусаа тогтнолоо дахин олсон. Энэ өдрөөр түүнийг өдөртөн зохион байгуулсан их орончдын эмгэнэлт төгсгөлийн талаар хэлэх болно. Төрсөн их орончд. Шолоохон ярил бидний нүгөө ярил яг энэ өдрүүдэд бид нэр шинэ жилээр нэлээсээ тэмдэглэж байгаа. Хөөдөө хот одоо ингээл одоо орон даяар бараг тэмдэглэж байна. Байгууллага бараг хүм болгон гэдэг юм тааш тэмдэглэж байна. Тэр манжийн иргэшээлд байсан субъектүүдээс яг өнөөдөр аваад үзэх юм бол тусгаар тогтнолоо олсон, бие даасан, тэр улсаа олсон ганцхан бид нар байгаа. 20-р зууны ихэнх үеийн тэр эсрэгэн жилүүдэд монголчууд богд хаанаар удирдуулан эрх чөлөөнийхэн төлөө тэмцэж 200 гаруй жилийн гүн ойрноосоо сэрсэн. Гэвч тусгаар тогтнол бидэнд үе үеийн эх орончдын амь нас хөлс цусаар 20-р зууны эцэст сая болцсон юм. Уламжлалт төрийн бодлогоо сэргээн баримтлах, хууль ёсон тодорхойлох ирмэлзэл энэ он жилүүдэд хүчтэй сэргсэн ч гадаад дотоодын олон учир шалтгааны улмаас тэр бүрий амжилтанд хүрч байсан. Эх гүрнүүдийн дарамт шахалтанд орох Монголын тусгаар байдал өндөг адил туйлын эмзэг байсан нь түүхэн үнэллээ. Нэгэн биеийг үл огоорж тэмцсэн. Тэмцэл бол маш системтэй, маш эв нэгдэлтэй, маш зохион байгуулалттай явагдсны үр дүнд бол 1911 оны 12 сарын 29-нд тусгаар тогтнолыг тунхаглаж, сэргээн тунхаглаж тэгээд богд хааныг хаан ширээн дөргөмжилж Монгол улс өөрсдийгөө бие даасан гэдгийг дэлхийд дахин тунхагласан юм. 1911 21 оны үндэсний чөлөөний хувьсгалд оролцогчдын ихэнх нь бол лам, хувир, гутаг, тувилгаадууд байдаг шүү дээ. За тэдэн чинь бол одоо юу гэдгийг тэр оюун санааны дээд ориглон тэр тухайн үедээ л одоо шашны боловсрал байсан учраас тэдгээр хүмүүс бол оройлон өдөр тэр хувьсгалд үйл явцад бол оролцож байгаа. Түүнээс хувьсгал байвал зөвхөн ноёныхоо эсрэг тэмцчээдэг ардууд эсвэл дандаа нэг ядарсан улсууд байдаг гэж ингэж бол ойлгож болохгүй. За гэтэл энэ үед яг 12 дугаар сарын 29-нд Монгол төмний үндэсний хамгийн том баяр болдог. Энэ баяраа бид мэдэхгүй умартаад бас нэлээд удсан саяхнаас тэмдэглэдэг болж байгаа. Энэ бол сайн хэрэг. Тийм гэхдээ энийг хэлдгийн учир гэвэл бид болохоор өөрийгөө танихгүй болтлоо түүхээсээ Монгол биш болтлоо холдсонтой холбоотой юм аа. Тийм. 1911 оны хувьсгалын үйл хэргийг тэргүүлж оролцсон ноёд лам нар 12 оны эхнээс эхлээд гинтийн одоо ёс бусгаар таалал төгсөж эхэлсэн. Хамгийн дөрөв 1911 оны тусгаар улс байгуулахад өөрийгөө бол халахын дотор хамгийн өндөр зэрэгэлдэлтэй гэдгийг тунхаглаж байсан түшээтан дашням 12 оны дөнгөж гараад одоо тусгаар тогтносын дараа сарын дараа бол Эрдэнэзуугийн нутгаас хүрээнд дуудагдж ирэх замдаа гинт өгсөн. 27 наст цэцэг өвчнөр насварлаа гэж хэлсэн. 1913 онд бол Бентван гончгсрон дараа нь одоо сангийн сайд байсан түшээд хан чагдэрж байна. Цэргийн яамны сайд Гомсрон Далаван Цэцэн хаан аймгийн Далавангийн хошууны засаг ноён байсан. 1911 оны хувьсгалын нөгөө эхлүүлсэн 7 хүний чинь бас нэг. Тэр бас 1914 оны хавар гинт нас барсан. Нас барахынхаа өмнө бол Оросын хүрээнд сууж исэн цэргийн заграгч Васильевтэй бол муудсан байт. Орлуулахаар одоо групп хэлгээжсэн тухай мэдээ бол байдаг. Гэхдээ Монголын энэ эв нэгдэл
бие даасан байдал тусгаар тогтнолынхон төлөө цуцшгүй одоо тэмцэж байгаа энэ байдал бол бусад улс орнуудад бусад хүмүүст бол таалагдаагүй. Энэ бол яагаад таалагдаагүй гэхээр Монгол бие даах гэдэг бол аюултай. Монгол одоо эвтэй байх бол аюултай гэдэг энэ ойлголтын эхлэл бол энд бол хүчтэй байсан. За дунд дэрэг улсын одоо ерөнхийлөгчөөс өсвөлээд бэлэгсэлт, хах уул, дарамтлах, шахалт явуулах үе төм юм болж байгаа. Зөндөө олон одоо цахилгаан юм болж байгаа тийм. Айлгсан, сүрдүүлсэн. Энэ бүхэн дээр бол яг өөрийн байр суурин дээр уучлаарай одоо Монгол хятад гэдэг бол соёл уламжил, тас өөрөө, хэл яриа өөрөө, нэг гэрдийн улсууд таарахгүй. Монгол бол хятадтай холбоотой байгаагүй, манжтай холбоотой байсан. За эдгээр холбооноос бол 11 оны 12 сарын 20-нд тусдаан гарсан. За айл тусдаан одоо хоёр улсын хувьд одоо зэрэгцэн орших хэрэгтэй гэдгийг бол яс маханда бол ойлгосон. Энэ дээр зогсож байгаа. Чин ван хандад орж. Далай ламыг даган ном эрдэм сурахаар алс газар утсан хүүг нь чин улс зэрлэгээр цаазалж аавд нь хүүгийнхэн толгойг зоог болгон барьсан ч толгой гудайлгалгүй. Монхор хүүгээсээ хагцах хэцүүч Монголоос хагцаагүй цагт болно. Жагар төвд орноос хам хизээж залахгүй. Жанч хүүгийн даваанаас хойш шаах хамар хизээч гаргахгүй хэмээх алдарт үгээ хэлжээ. Монгол улсын төрийн нэр зүтгэлтэн тусгаар тогтнолын төлөө манжийн даргалын эсрэг тууштай тэмцэгч тэрбээр 1915 онд Богдын ордонд болсон дайлалгаас гарч яваад дунд уулын мөсөн дээр бусдад хорлогдсон амиа алджээ. Барагтай хүний одоо зүрх зогсохоор тийм юг давж гарч Монголын тусгаар тогтнолын төлөө хүүгээ алдаж дараа нь өөрийнхөө амийг одоо золж тамцж явсан ийм хүмүүс юм. Богд хааны ордонд болсон шинэлгээний найран дээр эс мордож яваа дунд голын хөвөнд хоёр нүдэ бүлтэртэл монаар цохиулж нас орсон хүн бол гадаад хэргийн яамны сайд энэ хувьсгалыг толгойлож оролцсон удирдагч Чингүн ханд орж байсан. Ерөнхий сайдын орлогч гадаад хэргийн сайд хоёр хан бол ингэж жил гарны дотор бол нас орцгаасан. Цэргийн яамны сайд Гомсор Далайван Цэцэн хаан аймгийн Далайвангийн хошууны засаг ноён байсан. 1911 оны хувьсгалын нөгөө эхлүүлсэн 7 хүний чинь бас нэг. Тэр бас 1914 оны хавар гэнт нас барсан. Нас орохынхаа өмнө бол Оросын хүрээнд сууж исэн цэргийн заграгч Васильевтэй бол муудсан байт. Чингүн хамтарчиг бол одоо энэ циркийн урдлын он дээр мөсөн дээр цогч алсан шүү дээ. Тэгээд ухар мөчт банднар гэсэн байна. Тэгээд тэр чинь ямар нэгэн хэмжээнд бас одоо зарим банднар гар хол болж байсан. Тэрэн дотор ирлий зүуд гэдэг нь анхаарал татж байгаа шүү дээ. Тэр урд зүгээс явуулж байсан үйл ажиллагаа байжээ гэж. Лаарсан бол сүүлдөө Монголын гүнгт ном бичсэн. Тэр номон дотор хэлсэн байгаа. Чингүн хамтарч шиг шууд одоо энэ муусайнуудыг цагаан хэрмээс цааш одоо хөөх хэрэгтэй гэж шууд хэлдэг хүн Чингүн хамтарчаас өөр байгаагүй гэдэг. За ханд банг насураад 4 сар гарны дараа нөгөө Крстовицтэй хамгийн хүчтэй тэмцэж Монголын засгийн газрын дотор хамгийн сэрэг ухаантай хинч түүнтэй ярьж зөвлөж чадахгүйгээр асуудлаа шийдэж болохгүй юм байна. Энэ бол даалам цэрэн жимд гэж хэлж байсан. Даалам цэрэн жимдийг албан тушаалаас нь буюу дотоод хэргийн яамны тэргүүн сайдаас нь буулгаад баруун хязгаарыг тохинулах сайдаар явуулах замд нь одоогийн Увс аймгийн Хоргос самын Дэжээлэнгийн хүрээнд одоо гинт өвчнөр нас барсан. Даалам 42 настай байсан. Даалам цэрэн жимэд. Даалам гомбын цэрэн жимэд 1872 онд Игшав хотогт төржээ. Монгол улсын төрийн нэр зүтгэлтэн тусгаар тогтнолын төлөө манжийн даргалын эсрэг тууштай тэмцэгч Богд хаант Монгол улсыг үүсгэн байгуулагч гол удирдагчийн нэг. Тэрээр Монгол улсын шадар сайд, бүгд захирах сайд, дотоод яамны хэргийг бүгд захиран шийдэгч яамны тэргүүн сайдаар ажиллаж байна. Даалам цэрэн чимэд баруун хязгаарт төрийн хэргийг залгуулж яваад 1914 оны 5 дугаар сарын 7-нд учир битүүлгээр насан эцэлсэн. Даалам цэрэн чимэд бол ямар том эсэргүүцэл үзүүлдэг байсан гэхээр их улс баг улсаа мэрэгэн эдхийн жишээг та нар харуулж байна. Баг улс бол угаас язгуураас Монгол улс бие даасан ийм тусгаар тогтносон улс байх ёстой гэдгийг нь үзэл баримталтай байсан. Хоёрдугаарт нь даалам Монголд Чин улсын үеэс эхлээд хууль бусаар худалдаа эргэлж юм уу эсвэл
хууль бусаар Монголын эрдэнсийг малтаж ухаж байсан концесстэй олон улсын гэрээ хэлцээрүүдийг хамгийн хэсэргүүцсэн. Тийм ч учраас 13% концессоос татвар авах хүртэл өсгөж. Тэгээ энээсээ болж одоо хүрээнд сууж байсан Оросын консулоос хойш нь бичсэн байдаг. Хүрээнд даалам дэндүү даварч гин гэж. За энэ бол дааламын одоо үхэлд нөлөөсөн байж болзошгүй гэж үзэж байгаа. Хүрээнд байсан амбан самдаа бол тэднийг бол мөрдөх ийм ажил хийсэн. Тэрний нэг шинж бол тэднийг эрхүүд галт тэргэнд яваад галт тэрэгний ресторанд орох гэж явахт нь бол 3-4 одоо хятад манж маягийн хүмүүс бол барьж явж бол вагоны таамбраас шидэх гэсэн. Гэтэл даалам зэрэн чимэд бол банд зодоонд гарамгай байсан. Тэднүүдийг банд зодооноор одоо ялаад тэгээд одоо цаашд бол Оросын талд мэдгдээд Оросын талын хамгаалалтаагаар санкт төрөөрөг тавьсан. Түшээгүн чагдарж яв. Манччин улсын дарааллаас ангиж ирч тусгаар улсаан байгуулахаар эвлэлдэн нэгдсэн Монголын эхэс дээдс хотогт хувилгаад 1911 оны намар халахын хүрээний бүх хэргийг төр ерхэлэн захиран шийтгэх газар буюу төр засгийн газар байгуулж дараагаар нь түшээгүн чагдарж явыг томилсон байна. Түшээдван шалтгаан тодорхойгүй өвчнөр өвчөж байгаад 1915 оны 7 дугаар сарын 16-нд насны хүрсэн. Ягтын гэрээг 3 хоног, 5 хоног, 7 хоног зурчих төлөвлөгөөтэй ирсэн Орос хятадын тэр том төлөөлөгчдийг 9 сар хүлээлгэсэн. Энэ бол Чагдаржийн хувьд маш том амжилт байсан. Ингээд 9 сар хэлэлцэж буюу дэлхийн төвөнд хамгийн удаан хэлэлцсэн гэрээ хэлэлцээр бол энэ болж үлдсэн. Тэгээд ингээд 9 сарын дараа буюу 15 оны 5 сард гэрээнд гарын өс зураад ирээд 14 хоногийн дараа Чагдаржийн гинт гидсний өвчнөд насварсан. Сайн ноён хан Намнан сүрэн. Халахын сайн ноён хан Төгс очрын Намнан сүрэн одоогийн Өвөрхангай аймгийн Уян сумын нутагт 1878 онд төржээ. Үндэсний эрх чөлөөний хувьсгалын гол удирдагчийн нэг сайн ноён хан Намнан сүрэн 1911 оны хавар Манжаас тусгаарлах Халахын 4 хааны нэрээр хаант Орос улсаас тусламж гуйх бичигт гарын үсгээ зурсан бөгөөд тусгаар тогтносны дараа засгийн газар бүрдүүлэхэд шадар сайдаар томилогдсон байна. Тэрээр 1912 онд бүгд ерөнхийлөн захирах сайд буюу Монгол улсын анхны ерөнхий сайдаар тохон томилогдож 1919 оны 4-р сард мөн л хорлогдсон 41 наснда нас баржээ. Тэр дорн алждаг хор ерөөсөө өгөхгүй байсан. Хэдэн сар үйлчилдэг юм хор өгчээсэн. За ер нь ихэнх нь бол манчин улсын юу. Оросын хаант засаг бас зүгээр байгаагүй. Жишээ нь даалам цэрэн чимдийн үхэлд бол оросуудыг одоо сэжгэлдэг. Одоо хүрээндээс хятадын эрх баригчид 1920 оны 9-р сард Манлайбаатар Дамдисран Хатанбаатар Махсаржуу нарыг баривчилж хорьсон байгаа. За тэгээд Манлайбаатар Дамдисран хятадын шоронд одоо 1921 оны ихээр нас барсан ийм Гунигт түүх байгаа. Манлайбаатар Дамдын сүрэн. Манлайбаатар Жамсрангийн Дамдын сүрэн 1871 оны 3 дугаар сарын 13-нд төрсөн. 1911 онд Богд хаант Монгол улсад нэгдэхээр баргуудыг толгойлго нийслэл хүрээнд ирснээр Богд хаант сайшаагдан гадаад явны дэд сайдаар томилогдсон. Хятадууд 1920 оны 9-р сарын 11-нд түүнийг баривчлан хатуу чанга ирүүшүүлт хүнд бэрх нөхцөд 107 хоног хорьсны эцэст Манлайбаатар Дамдын сүрэн 1921 оны 1-р сарын 27-ны өдөр би эдний дэргэд яавч хэвтээгээрээ өгөхгүй хэмээн өгүүлж босоогоороо амьсгал хураажээ. Төр улсын хэргийг амьд хүмүүс хөдлөгдөг авч тогтсон суурь нь ам бие хайргүй зүтгэж үхэж үргэлжлэлийн яс чүмгэн дээр тогтдог болоо хэмээн айлдан гэрээсэлсэн байдаг. Ам мэдээгээр ч гэсэн зарим сурвалжийн мэдээгээр ч гэсэн Манлайбаатар Дамдын сүрэн бол хятадын шоронд байхдаа байцаалд өгөхгүй. За та нар одоо намайг байцаах их байхгүй. Монгол бол тусгаардагсан байх улс байх ёстой. Бид нар таанд байцаалд өгөхгүй энэ төр гэж эсэргүүцсэн. Бас л нөгөө эрхчлөөнийхөө төлөө тэмцлээ үргэлжлүүлж ийсэн. За тэр жайтгаа амьсгал хураахынхаа өмнө бол одоо би энэ хятадуудын дэргэд хэвтээгээрээ өгөхгүй босоогоороо өгнө гэд босоогоороо таалд өгсөн ийм мэдээ байдаг. Энэ бол юуг харуулж ийн гэхээр Манлайбаатар Дамдын сүрэн бол
эцсийн амьсгалаа хүртэл одоо их Монгол төмнийхээ тусгаар тогтол эрх чөлөөнийхээ төлөө тэмцэлд зориулсан юм аа гэдгийг бол харуулж байгаамаа. 11 оны хувьсгалын гол зорилго ч юм бол ерөөсөн Монгол төрийн тусгаар тогтнолыг л олох гэдэг шүү. Монгол төр тусгаар тогтнох ёстой. Монголчууд тусгаар тогтнож өөрийнхөө хөгжлийн тэр одоо юу гэдэг гол дөрхтөө орно, хөгжлийнхаа зам мөрийг олно гэдэг тэр мэдчихсэн учраас тэр их бага баян дээд баг гэхгүйгээр бүгдээ нийлж тэмцэж байгаа байхгүй. Гүн хайсан. Богд хаант Монгол улсын үе үлрэн усад туслагч гүн чин зүтгэлт баян төмрийн хайсан. Өвөр Монголын цусцын чуулганы харчин гүнсэн норын хошууны түшмэл хүн. Тэрээр 1907 онд анх их хүрээнд ирсэн бөгөөд 1910-аас 1915 онд Богд хаант Монгол улсын төлөө зүтгэсэн. 1917 онд өвчнөөр нас баржээ. Ер нь Монголын одоо ноёдын язгуур удмыг устгах гэсэн бодлогыг бол манжчин бол сийж исэн юм шиг байна. Энд янз бүрийн хэрэгэм зэрэг хүртсэний дараагаар бол түүнийг дагалдаад одоо жишээ нь зэрэг хүртэхтэй зэрэг бол баг уртай жимс одоо тэчнээ мэглүү арих тэчнээ одоо хүнс ингээл юмнууд ингээл дагварлаад өгөөд тэр нь ер нь одоо ноёдын өрийг устгаж исэн юм шиг надад санагддаг. Ягаад гэвэл болгон одоогийн болгон аймгийн нутг дээр байгаа 5 ноёны удмыг хөөж үзэхэд бол ерөөсө удам нь бараг байхгүй байх шүү дээ. Удаан одоо үйлчилдэг юугаар өрвийг устгаж исэн. Нөгөө талаар хор бол хэдийн янзын хор байсан баг шүү дээ. Бэйс гомбсор. Үндэсний эрх чөлөөний хувьсгалыг удирдан манлайлагчдын нэг Бэйс гомбсор Чингис хааны шууд угсаа боржин овогтой хяад ястай тайж ваанчгийн дэд хөвгүн болон мэндэлсэн. Их хүрээнд халахын ноёд жавзан дам бодогдод даншиг өргөх үеэр Чин ван хандад орж даалам цэрэн чимд түшээгүн чагдаржам нарын ноёд лам нар Богд хаан уулын арын модонд цэмхэн хуралдан зөвлөлтгöd гүн гомсөрөн идэвхийлэн оролцсон байдаг. 1914 онд цэл залуу 30 гаруйхан наснда таалал төгсөж байна. Дорн одоо яадаг хор айжуудаа хэдэн сар үргэлжилдэг хор бүр айжмдаа хэдэн жилээр мөхөөдөг хор ийм хорыг бол тэр бэлгэлсэн юм дотор шингээж ийсэн юм уу гэдэг бодол надад бол төрдөг. Энэ хүний нэр хүнд нөлөө бол үнэндээ одоо Монгол битгийхэд гадаад дахинд одоо онцгой байсан хэрэг шүү дээ тийм. 8 дугаар богд Жавзан дамп бол 1911 үндэсний хувьсгалыг оройлон манлайлахад одоо оролцсон оюун санааны удирдагч байсан гэж. За ер нь бол богд гэдэг маань бол тийм бэлэг танхай нэгэн шүү дээ. Тийм хэлийг үл хэлчих. Богд Жавзан дамп. 8 дугаар богд Жавзан дамп Афган лувсан чойжи нямданзан ванчиг болсон буу 1869 оны 10 дугаар сарын 13-нд Төвдийн лагсын оролцоо төрж 1924 оны 5 дугаар сарын 20-нд нийслэл хүрээнд тэнгэрт хайлсан. Түүний үхлийн шалтгаан одоо хэрн оньсог хэвээрээ байна. Хой үзэл сурталтад таарт нийцэхгүй байсан учраас богд маань одоо зайлах хэрэгтэй болсон шиг байна. 21-с 24 оны үйл ажиллагааг харуул. Тэгээ 24 оны 5 сарын 20-нд ямар ч байсан замаас нь зайлсан. Зайлуулсан уу, зайлсан уу гэдэг асуудал бол өөр хэрэг баг. За настай буурлууд социализмын одоо тэр үед хатуу үед одоо настай төвхөрөний бүр ажилтай хүмүүс ч гэсэн бол богдод өрөөлө өмхүүлж гисэн штэ гэж одоо ярьж байсан. Хүмүүсийг дуулж мэдсэн тийм яриа хөрөг бол бидний энд хүрсэн. Лидерийн Монголын үүднээс авч үзвэл одоо практик удирдагч гэж байна. Тэр практик удирдагчийн хувьд бол хошоочин хамтарч даалам цэрэнчимэд өрлөгч төшмөл хайсан нар бол жинхэнэ практик хөшөөчлөгч. Одоо практик удирдагчд байсан гэж одоо хэлж болох юм. Энэ цаг мөчид монголчууд хөдөлж төр улс тусгаар тогтнолоо олж авах хэрэгтэй байна. Тэнгэрийн цаг болжээ гэж. Миний энэ зарилгыг бүх монгол овогтод хүрэг. Хэрвээ энэ цаг мөчид тусгаар тогтнолоо энэ алтан агшин одоо авч чадахгүй бол монгол түмэн одоо миний 8 дөрөв шүтсэн хэрэг эсвэтх юм аа. За ингэж зарилга болгосон. За тэгээ энэ одоо үндэсний тэмцлийг бол богд өөрөө удирдах зохион байгуулж амжилтанд хүргэсэн ийм учраас бол 1911 оны 12 сарын 29. 1911 оны үндэсний хувьсгалд энэ амжилт олсны үндэс бол хоёр их гүрний энэ одоо шахал тавьчлалтын донд
Монголын үндэсний эх орон жүзэлтэй удирдагчид бол чадварлаг тоглосны үр дүнд бид энэ өдий зэрэгтэй гарсан. Тийм учраас эдний гавьяаг бол нэн хүндэтгэлтэй одоо хандах ёстой. Кростович хэлсэн. Бинт чингэн гончгсрын зайлуулах хэрэгтэй гэж. Өөрөөр хэлбэл одоо Оросын хамгийн хүчтэй дайсан байсан. Өөрөөр хэлбэл Бинтон Монголын хувьд бол тусгаар тогтнолоо хамгаалагч байсан. Ингээд Кростовичийг гаргаж өгөх найран дээр хоруулж 27 наснда нас баргаад Кростович өдрөгийн тэмдэглэл бичсэн байдаг. Бодвол надтай холбож байгаа үз гэж. Оросын Кростовичд бид нэр хөшөө усгажээ. Гэтэл өнөөдөр тусгаар тогтнолыг маань дахин сэргээхэд өдөрдөн оролцсон ам бие зориулсан тэдгээр хүмүүсийн хөшөө Улаанбаатарт байна уу? Бид хүнд зориулж хэний төлөө хэний тэмцлийг үгүйсгэж ямар хүмүүст хөшөө усгаад байна вэ? Богдод өчөө усгоосон богдын үнэн түүхийг түүх одоо шашрд үннээр нь тусгаасаа билээ гэсэн үднээс хандаасаа билээ гэж би бодож байгаа юм. Энэ манай залуучуудын сэтгэл зүрхийг залуучуудын одоо юу гэдгийг мэдгсэн мэдлэгийг заавал савлуулад байна гэж хардаг шүү. Албаар тэг савлуулад байгаа юм шүү. Тэр 11 оны хувьсгалын тусгаар тогтнолоо хамгаалж тэмцэж байдгээ шавхаж байсан даалгам цэрэн жимэд Бинтон гончгсрын 5 яамны сайдыг юу ч биш юмнууд гэж ширээн дээрээс найрамдлын гэрээг нь авч шидэж исэн Кростовичийн хөшөөг Эрцэнкагийн үүдэн дээр босгоод хэлсэн баг. Энэ чинь тусгаар тогтнолоо бид нэр яаж хандаж байгаагийн ганцхан жишээ. Ямар нэгэн байдлаар бидний мэдлэг, бидний ойлголтыг савлуулах гэсэн хүчин зүйл байна уу үгүй юу гэж бас би хардах талдаа хүрж байна. Зүгээр 11 оны үндэсний хувьсгалын удирдагчд бол ерөөсөө дараагаар бүгд ямар нэгэн хэмжээгээр амийн нэгүт үйл ажиллагаа болсон. Энэ бол одоо хятадын засгийн газрын бодлоготой одоо холбоотой энэ бол гарцаагүй юм. 1911 оноос эхэлсэн Монголын үндэсний тусгаар тогтнолын хөдөлгөөн бол монголчуудын 20-р зууны туршид 21-р зууны өнөөдрийн одоо бид 21-р зуун болохоор 20 гаруй жил явчлаа. Энэ түүхийн одоо нэгдсэн уялдаа холбоо чиг хандлага бол дэлхийн хөгжлийн чиг голдоргол бол орсон асуудал байна. Чухамхүү Монголын бүрэн тусгаар тогтнол нэгдлийн төлөө хийсэн энэ тэмцлийн эхний үеэс эхлээд Монголын төрийн удирдлага эх орончдыг улс төрийн сэдэлтээр хороон устгах үйл ажиллагаа явагдсан юм а. 1913-аас 1919 он хүртэлх энэ 6 жилийн дотор Монголын эрх чөлөөний төлөвөний санаачилж эхлүүлсэн, оройлон манлайлж явсан дундад иргэн улс хаант Оросын төрөмгийн бодлогын эсрэг Монгол төмнийхөө тусыг бодод тэмцэж явсан олон арван ноёд сурвалж тунгууд араасаа очир битүүлэг нас орсон. Ийхүү тусгаар тогтнолын төлөө тэмцэгчид сэл залуугараа өөд болцоожээ. Их гүрний Монголыг хуваан эзлэх гэсэн төрөмгийн цанг тусгаар тогтнолоо дахин сэргээхээр эрслэн болсон удирдагчдыг нь хорооход чиглэж байж. Энэ өдөр энэ их чөлөө эдгээр эх орончдын амь нас яс тусан дээр өндийн боссон юм. Дуусгаагүй зориг дутуу оргисон хүсэл мөрөөдлийнх нь үрдэн өнөөгийн бид. Их чөлөөгөө тэрхийн мэдэрч эх орноороо баруун салгаагүй тоглосон. Утаан дундаа мансуурч ухаан санаанд самуурсан эх оронч үрсэл бит. Ууга хатаанд босгосон эх орон утаан бит занах үед. Энэ цагийн эх орончид хаана байна? Энэ бол Монголын түүх. Энэ бол бидний сэргэн мандлын түүх. Энэ бол Монгол улс өнөөдрийн дэлхийн давцанд танигдаад өнөөдөр Монгол хүн гэж иргэний үнэлгээ бариад гадагшаа дотгошоо явж байгаа иргэд та бүгд энэ 11 онд бид нар одоо энэ үндэсний эрчүүдийн хувьсгалыг ялаагүй байсан бол энэ гадаад паспорт өртлөөд одоо дуртай газараа боловсрал эзэмшээд улс орныхоо төлөө хүчин зүтгэх асуудал бол байхгүй л байхгүй юу. Өөрөөр хэлбэл 1990 21 оны хувьсгалын өв нь бол 1911 оны хувьсгал мөн гэж ингэж ойлгож байна. Монголчууд мөнхийн эрх ашиг байгаа. Энэ бол монголчуудын язгуур эрх ашиг. Тэр ямар нэгэн намын эрх ашиг юм, ямар нэг тухайн хүний эрх ашигтай огтхомаагүй. Бид
Монгол улсыг удаан байлгахыг гэвэл Монголын төлөө цохилох зүрх байвал үнэхээр язгуур ашгаа хамгаалах хэрэгтэй. Альва улс төрийн хүчнүүд түүхээр тоглодог явдал бол хортой шүү Монгол үндэстэнд. Өөрийгөө олоход нь үнэхээр хортой. Тийм болохоор бити одоо ингэж Монголын ард түмэн Монгол үндэстэнд үндэснийхэн түүхээр тоглоосоо билээ гэж би бодож байгаа.